гэшин оюунчингээ гөрж оролцуулж байна. Бидний урлаг хүлээж авч ирсэн танд баярлалаа. Баярлалаа. Тэгэхээр энэ удаагийн отгон чуулган бол сайхан хаалтаа хийчлээ. Энэ 4 жилд та Монгол улсын төрд сууж ажиллаад яг ямар ажлуудыг гардан гүйцэтгэх вэ? Үр дүн өнөөдөр ямар байна? Аа. За энэ өнгөрсөн энэ 4 жилийн улсын хурлын чуулганы хувьд бол улс орны хувьд ч гэсэн за улс орны эдийн засгийн нийгмийн эрүүл болгож хөлдөөр нь баттай зогсоох чиглэлээр нэлээд ажил ихтэй цаг нартаа уралдсан юм 4 жил байлаа. За жишээлбэл бид нар олон удаагийн парламентын гацаанд орж байсан үндсэн хуульдээ нэмэлт өөрчлөлт оруулж улс орны энэ төр засгийг тогтвортой цаашаа явах хариуцлага тооцож чаддаг байх, ёс зүйтэй байх энэ асуудлууд дээр жишээлбэл маш том алхам хийж үндсэн хуульдээ нэмэлт өөрчлөлт оруулла. Төсөв хөрөнгийг нэг урсгалтаа олгож, нэг хаалгаар, нэг цонхоор явдаг болгож, дээрэс нь ер нь энэ хуримтлал гэдэг Монгол улсад ч хувь хүндэж өрх гэр бүлдэж байх ёстой. Энэ хуримтлыг бий болгохын тулд эдийн засгийн чиглэлийн маш дөрвтэй арга хэмжээнүүдийг авлаа. Зарим үед бас хатгууч гэж хэлж болох арга хэмжээнүүдээр явж авчээсэн. 2014 онтой харьцуулахад одоо багш нарын цалин гэхэд 58 орчим хувь, за эмч сувлэгч нарын цалин гэхэд 76 гаруй хувь, төрийн яг тэр үйлчилгээний албан хаагчд хүнд нөхцөлд ажилладаг хүмүүсийн илүү цагийн мөнгийг л одоо цалин хөлсөн гэхэд бид 1.5-аас 2 дахин бас нэмэгдүүлж яг хүнд шаарлагтай үед энэ төсөв мөнгө зөвхөн орлогоороо амьдардаг цаг наргүй ажилладаг хүмүүсийнх амьдралыг одоо нийгмийн асуудлын шийдэх тал дээр бас нэлээд дөрвтэй алхмууд хийсэн ийм жилүүд бол өнгөрч байна. Гэр хорооллыг байшин хорооллох борлох энэ том төслүүд хэрэгжихгүй явж ирсэн гол шалтгаан ихлээр бид ер нь хөндөө хөрөнгө оруулалт хийгээгүй тэр нь өөрөө яг хууль эрх зүйн орчноор баталгаажаад санхүүжилтэн давхар шийдэгдээд яваагүй гор байдгийн байна гэдгийг бол илүү ойлгож энэ тал руу их төлхөө ажилласан цаг нартаа уралдсан бас үр дүн гарсан ийм 4 жил болж байна. Таны тойрог бол Чингэлтэй маш том тойрог. Дээл бас нилээд хэсэг хувь нь бол гэр хороололд ордог. Тэгэхээр та түр утааны сэдвийг хүндэж ярьлаа. Энд утааг бууруулах таны нэг санаачилсан ажил нилээн үрдүнтэй явсан гэж би үрдүнгийн мэдээллийг бол харсан л да. Тэгэхээр маш олон айл өрхийг яндангу байлгах чиглэл дээр тэр дундаа хашаа байшндаа орон сууцнд амьдарч байгаа юм шигээр амьдрах юм боломж нөхцөлийг бүрдүүлэх үрийн та санаачлал гаргаж ажилласан байсан л да. Анх энэ санааг ер нь яаж гаргаж ирж, яаж ажил хэрэг болгов, төсөвт мэдээж энэ рүү чиглэсэн тодорхой хөрөнгө оруулалтыг тусгах чиглэл дээр нэлийн сэтгэл хөдлөж ажилласан баг л да. Хүн ер нь жишээлбэл манай гэр хорголт хүн амын маань бараг 70-80% амьдарч байна тийм ээ. Тэнд агаар хөрсний богтл ямар бай бид зөндөө ярьсан одоо утаанаас салгыг гэл үе үеийн засгийн газар ярьдаг гэр хороолыг байшаа хороол болгоё гэж ярьдаг ер нь үрдэн гараагүй. Тэгээ энэ шалтгаан юу юм гэхээр би бол санхүүжилт хариуц газар хэрэгжүүлсэн